дуусах шатхан импортлогч аж ахуй нэгжүүд 1 литр тутамдаа 600 төгрөгийн алдагд хүлээсэн байгаа. Тиймээс үн нэмхээс өөр харахгүй байдлаар хүрсэн гэсэн тайлбар өгч байгаа. За тэгвэл эх сард дахин шатхууны үн нэмэгдэх магадлалтай шатхан импортлогчд хэллээ. За өнөөдөр төрийн ордонд шатхууны үнийн асуудлаар шатхан импортлогч компанийн төлөөлөл болоод за салбарынхантай хамтарсан уулзалт хийсэн юм а. Энэ одоо дэлгэсэн дээр харуулсан байж байгаа. Шатхууны үн нэмэхгүй байх засгийн газрын үүрэг чиглэлийн дагуу 6 дугаар сарын дуустал үн тогтвортой байсан. Хэдэн сарын турш алдагдал хүлээсэн шатхуун импортлогч 30 гаруй аж ахуй нэгж үнэ нэмэхээс өөр аргагүй байсан гэдгийг тайлбарллаа. Ирэх 9-р сард дахин нэмэгдэх төлөв байгаа ч мөн хэллээ. Дэлхийн зах зээлд газрын тосны үн 3.6 дахин нэмэгдсэн. Шатхууны үн гадаад зах зээлд шууд хамааралтай учраас дахин нэмэгдэх нь цаг хугацааны асуудал гэдгийг хэлж байна. 8 сар луга 9 сар лугаас үнийн өсөлтүүд харагдаж байгаа. Энэ өсөлтөөрөө л өсөлтөө хийгээд явна. Одоо зах зээлийн зарчим гэж ойлгож байгаа. За энэ дээр бол одоо хэрэглэгчд маань бас зөвөр ойлгох хэрэгтэй. Энэ бол зах зээлийн зарчим. За бид буух үед нь бол буугаад явдаг өсөлтөөрөө. Харин Ашгүй Матмал газрын тосны газраас үнийн хэлбэлцлийг зохицуулж савлгаа үүсэхгүй байх тал дээр анхаарч ажиллахаа хэлсэн юм. Учир нь олборлогч орнууд оны эцэст нэг барел тосны үнийг 100 Америк долларт хүргэхгүй гэдгээ мэдгэцээ. Үнийн өсөлт нь тодорхой хэмжээний хязгаарлалт хийхийн тулд олборлолтын хэмжээг нэмэгдүүлнэ гэдгийг хэлж байна. Хэдийгээр гадаад зах зээлийн төвшөнд үнийн өсөлт явсан ч гэсэн одоо уул тухай хүн төлөвлөлт яам болон Ашгүй Матмал газрын тосны газрын зүгээс цаашдаа бас хэрхэх талаас бодлогодыг авч хөвжүүлэх хэрэг зорж байгаа. 2-7 өдөр нь OPEC холбооны улсын OPEC-ийн бусад орнуудын онлайн хурлын дагуу өдрийн олборлолтын хэмжээг 400 сая баррелээр нэмэгдүүлсэн. За энэ бол юу вэ гэхээр одоо олборлогч орнууд оны эцсэд 1 баррел тосны үнийг 100 ам долларт хүрэхгүй үнийн өсөлтийг тодорхой хэмжээнд хязгаарлалт хийхин тулд олборлолтын хэмжээг нэмэгдүүлж байгаа бодлогын хэрэгжилт. Одоогийн байгаад 75 орчим ам доллар төр байж байгаа нь маань а 80 грам доллар дээр очиход бол бас өсөлт бол харьцан гайгүй болов уу гэж тогтвортой байх болов уу гэсэн ийм судалгаа тооцсон дор байж байгаа. Өнөөдрийн байдлаар манай улс шатхууны 30 хоногийн нөөцтэй байна. Орос улбаны улсын эрчим хүчний яамнаас AE95, AE98 авто бензинийг ирэх сард нийлүүлэхгүй гэж мэдгдсэн. Тиймээс энэ төрлийн бензиний хомсдол үүсэхгүй тул бүгд найрамдтай ард улсын China Oil компанитай хэлцээр хийсэн үнийн хувьд зөрүү гарахгүй гэдгийг уул уурхай хөндөлтөрийн сайд Яндон хэлсэн юм а. Орос улбаноос өөрсдөө одоо экспортлогч орон боловч дотоод зах зээл дээр бас тодорхой хэмжээний л шатхууны хангамжийн нөхцөл байдал үүссэн байж байгаа доголдол. Яг одоогийн байдлаар бол AE95-98 дээр бол тодорхой хэмжээний хориг үүсгэсэн байж байгаа. За яг одоо 92 бензин дээр бол тийм зүйл бол одоохондоо байхгүй байж байгаа. А ер нь AE95-98 бензин болохоор бол энэ нэлээд одоо үнэтэй тансаг хэрэглийн бензин одоо хэрэглээд байдаг. Энийг болохоор бол хэрэглээ нь болохоор бол ойролцоогоор сард бол 3000 орчим тооны хэрэглээ байдаг бол AE92 одоо шатхууны үн бол шатхууны хэрэглээ бол сарын бол 30 гаруй мянган тон байдаг чи 10 гаруй дахин их гэсэн үг. Тэгэхээр энэ чиглэлээр бол одоо тодорхой арга хэмжээ авч ажиллаж байгаа. Өнгөрсөн бием гарагт ирээний бомбд дээр 1130 тонн AE95 шатхуун иржээ. Өнөөдрийн байдлаар AE95 40 хоногийн шатхууны нөөц байгааг албаныхан хэлж байна. Газрын тос